За 47 дахь удаа гэж яваа л та. А 6 дахь удаа эхэлж байна. За энэ удаа бид нэр үргэлжлүүлээд сонсох болон унших шалтгааны асуултуудыг үргэлжлүүлээд үзээ явна. За бид нэр өнөөдөр өгөгдсөн даалгавар болохоор сонсох шалтгааны 6 асуулт, унших шалтгааны 4 асуултыг бид нэр цугтаа үзэх байгаа. За сонсох шалтгааны хувьд болохоор ер нь харилцан яриа өгөгдөөд тухайн харилцан ярианы үндсэн цөм гол агуулга юу вэ гэдэг мөн тухайн харилцан яриатай ижил агуулга бүхий хариултыг сонгох гэсэн иймэрхүү даалгаврууд өгөгдөж байгаа. За унших шалтгааны хувьд болохоор бид нэр урд өмнө их олон тааралдаагүй нэг төрлийн шалтгааны асуултыг бид нэр үзэн энэ болохоор энэ дөрвөн өгүүлбэр өгөгдөөд тухайн өгүүлбэрүүдийн зөв дистраллыг олох мөн текстэнд зөв дараалалд өгүүлбэр оруулах гэсэн иймэрхүү хэлбэрийн унших шалтгааны асуултуудад хариулна. За тэгэхээр ингээд цугтаа үзээд явцгаая. Таам을 듣고 물음에 답하십시오. 알립니다. 기숙사 건물 계단을 청소하려고 합니다. 청소 시간은 이번 주 금요일 오후 1시부터 6시까지입니다. 이 시간 동안 학생들은 계단으로 다닐 수 없습니다. 엘리베이터를 이용해 주십시오. 그리고 계단에 둔 자기 물건은 목요일 밤까지 모두 가져가 주시기 바랍니다. 감사합니다. 자, 선속 시간 어디 있죠? 자, 흔히 하는 것들 허른다, 허른 줄과 자 агуулгыг сонсоод асуултанд хариулах ийм даалгавартай юм байна. За 25 нь болохоор энэ юмхтэй энэ зүйлийг яагаад ярьж байгаа тухай энэ зөв хариултыг сонгох нэ. За эхлээд бид нэр тэр энэ ярьж байгаа зүйлийг эхлээд цөмөрөө орчуулад үздэг тийм ээ. За алимида гэж. За мэдээлье, мэдээлэл хүргье гэсэн үг тийм үү? Мэдээлэл хүргье гэсэн. Кисбса коммул кеданэл чонсоарыг амнита. 청소하다 гэдэг маань цэвэрлэх гэсэн үг баг тийм ээ. Тэгэхээр оюутны дотор байрны шатыг цэвэрлэх гэж байна аа. Тийм ээ. А чонсо гиганан ивон жу кмиэл уху ханшифто ёсошикаж имида. За энэ цэвэрлэх хугацаа хэзээвэ гэж. Цэвэрлэх хугацаа нь болохоор энэ лоонгийн 5 өдрийн басангаргийн үдээс хойно 1 цагаас 6 цагийн хооронд гэнэ. За и шиган дуан аксендерэн кедан руу танилцуга없습니다. За энэ хугацаанд болохоор оюутнууд шатаар явж болохгүй ээ. Шат ашиглах боломжгүй гэж байна. Элевейторл ийж шившё. Цахилгаан шат ашиглана уу. Кригу кеданы тун чаги мүлгөнэн. Тийм. Шатан дээр тавьсан өөрсдийнхөө эд зүйлсийг гэж тийм ээ. Эд зүйлсийг 목요일 밤까지 모두 가져가 주시기를 바랍니다. 자, 둘 후들이 어려 그것 목디게 된건 아와이브의 구시에 바이릴라 감사합니다. 그래서 이 오덕 작가라. 자, 그래서 이 25 두어 소설로 이 임기때 야가 된 줄이 기억하러 왔음배 그득 소주가. 자, 흔히한 소설 기숙사 청소 방법을 설명하려고 그지님. 청소 방법을 설명하려고 자 어유튼의 배리니 세월계 기획 아르기 대립을 하겠지 자 어유튼 어떨 기숙사 건물 위치를 안내하려고 어유튼의 도토배리니 배실리근 자식전 배실리근 자식전 어유튼 어떨 기숙사 생활 규칙 기득만 누름 조름 그소가 어유튼의 도토배리니 누름이익 일직전 아겠지 때문에 일직전 아겠지 дөрөвт нь болохоор жигсаа кедан чонсорол алё жилёго. За оюутны дотор байрны шатыг цэвэрлэх тухай мэдэгдэх гэж. За ийм дөрвөн хариулт орж ирж байгаа. За тэгэхээр зөв хариулт нь дөрөвдүгээр хариулт болж байгаа орж ирж байгааг анзаарч байгаа хэрэг тийм үү? Кисксаа коммул кедан чонсоо арёго хамнида гэж хамгийн хэлж хэлжсэн тийм ээ. За тэгэхээр зөв хариулт нь дөрөвдүгээр хариулт байна.
За мөн энэ саяны дээрх ярианаас 26 дугаар асуултыг бас тавьж байгаа. Сонссон агуулгатайгаа адилхан зүйлийг адилхан хариултыг сонсноо гэж тийм. За тэгэхээр өгөгдсөн хариултуудыг нэг үрчлэн үзье. Эхнийх нь чонсо хаанын дунд кеданал юм хайс өвсмэд. Цэвэрлэгээ хийх явцад энэ шатыг ашиглах боломжгүй гэсэн үг гарч байна. Хоёр дахь нь ибонжвэ хаксендрын кишксарыл нагая хамнид. За энэ долоо оюутнууд энэ дотор байрнаас гарах хэрэгтэй. За гуравт нь болохоор кишкса кеданы энэ мүлгөнөл манжимян андэнда. Манжимян андэнда гэх юм бол гар хүрч болохгүй. Гар хүрхийг хориглно гэж тийм ээ. Тэгэхээр энэ дотор байрны шатан дээр тавьсан ид зүйлс гар хүрч болохгүй шүү гэж. За дөрөвт нь болохоор комьюн харуужунгийн кишксарыл чонсоал гэвэг юм. За тав өдөр бүтэн өдөр гэж харуулж үнгээ. Бүтэн өдөр энэ дотор байрыг цэвэрлэх төлөвлөгөөтэй байна гэсэн. Ийм дөрو хариулт өгсөн байна. За энэ чэнс бид нэр 100 хариулт нь 1-р хариулт чонсо ханын дунд кеданал юу ансу өвсмида гэж байгаа тийм үү. Ий шигэн дунд кеданаруу тань суга өгдө гэсэн тийм агуулгыг дээр ярьсан. Тэгэхээр 100 хариулт нь болохоор 1-р хариулт байх нэ гэж. За дараагийн тэр хоёр дахь асуулт нь болоо тэр кишксарал нагая ханда ийм агуулгыг гараагүй тийм ээ. А мөн мүлгөнөл манжимян андэнда гэж байгаа тийм. Гар үргийн хориглно гэгүү. А мүлгөнөл гажогааж шигээр л барааны даа гэсэн тийм. Авч явахыг хүсээ тэр шатан дээр тавьсан зүйлүүдээ авч явахыг хүсэе гэж байгаа. А мөн харууж өнгөл чөмсө хараггүй шүү биш зөвхөн тэр шатыг нь а тав дахь өдрөө үдээ сайн 1-6 цагийн хооронд цэвэрлэнэ гэсэн ийм байга очиос бусад хариултууд нь бол таарахгүй байна гэж. За чонсоодаа гэдэг юм ийж байгаа ба цэвэрлэх кичиг дүрм журм гэсэн үг манжида гэдэг гар өрөх хар үжингэл бүтэн өдөржингөн гэсэн ийм үг байна. Таамыл 듣고 물음에 답하십시오. 민수 씨 아침에 이메일 봤어요? 아니요. 아직 못 봤어요. 무슨 이메일인데요? 다음 달부터 회사 식당이 아침에도 문을 열어요. 그래요? 이제 회사 식당에서 아침을 먹어야겠네요. 제가 혼자 살아서 아침을 못 먹을 때가 많거든요. 저는 집에서 먹고 출근하는데 다음 달부터 회사에서 먹으려고 해요. 그러면 시간을 아낄 수 있을 것 같아서요. 그럼 가끔 식당에서 만날 수 있겠네요? 자, 27, 28. 자, 뭔가 이렇게 하릴증 이렉 선수곧 아수울트 내려올긴 바인 27, 28. энэ хоёр юуны тухай ярьж байгааг сонгоно уу гэсэн тийм асуулт өгсөн байх тийм үү. За тэгэхээр эхлээд харилцан яриага бүгдээрээ уншиж үзцгээе. За Минсуши ачиме имейл басаё гэж асууж байна. Өглөө имейл харсан уу гэж тийм ээ. Аниу аж мо басаё. Одоохондоо амжааг байна. Харж амжааг байна. Мөсн имейлэндээ юу? Ямар мэйл вэ гин? За таам дарбтөө회사 식당이 아침에도 문을 열어요. 자, 다음 달부터 시작해서 이 ажлын газрын 홀의 가즈는 өглөөч гсэн 언거노. 되미? 아, 그래요? 아, 팀은. 아, 이제 회사 식당에서 아침을 먹어야겠네요. 그렇지, 되미? 아지대한 가즈의 관은 өглөөнийхөө 홀이 이디 байц. 그렇지 ярьж байна. 제가 혼자 살아서 아침을 못 먹을 때가 많거든요. 자, 비 ганцаараа амьдэрдэг болохоор өглөөнийхөө хоолыг идэж чадахгүй их байдаг юм л та гэж ярьж байна. За. А, чонон집에서 먹고 출근 하는데 다음 달부터 회사에서 먹으려고 해요. 자, 비 бол гэртэ идчихэд ажилдаа явдаг. А, гэхдээ дараа сараас ажил дээрээ ярьж идэх гэж байна. Кромён, шигэнэл адис эсвэл гоо таяо. Тэг юм бол цаг хэмнэж болох юм шиг байна гэж ярьж байна, тийм үү? За, кромён, кром 가끔 식당에서 만날 수 있겠네요.
아, тэгхийн бол хоёулаа энэ хуванд хаяа болж болох нэ гэсэн. За, ийм харилцан яриа гарлаа. 27. Энэ хоёр юуны тухай ярьж байна ээ? Зөв харилцаа сонгоно гэж байгаа. Эхний нь болохоор ачим шигсаар ханаан шигэн өглөөний хоолоо иддэг цаг гэж байна, тийм ээ? Хоёр дахь нь хэсэээсэ мөнгөн ачим шигсаа. Ажил дээр идэх өглөөний хоолны тухай. Гурт нь болохоор хэсэ шигтаанаас панын өмшгийг энэ ажлын гоонд зардаг хоол. Дөрөвт нь ачим шигсаар хамян чон ию. За, ягаад өглөөний хоол идэх ёстой вэ? Ягаад өглөөний шалтгааныг нь ярьж байна гэсэн ийм дөрвөн хариулт өгсөн байна. Энэ үндэс бидний зөв хариулт нь хэсэээсэ мөнгөн ачим шигсаа. Энэ ажил дээр идэх хоолны тухай. Ажил дээр хэрхэн хооллох тухай энэ хоёр ярьж байна. За, тэгэхээр зөв хариулт нь 2 байх нэ гэж. За, 28 болохоор энэ саяны сонссон агуулгатай ижил хариултыг сонгох ийм даалгавартай байгаа. За, тэгэхээр эхнийх нь болохоор Ёжанын жибээс ачмал мөксмий даа гэж, тийм үү? Энэ эмэгтэй гэртээ өглөөний хоол иддэг гэж. За, хоёрт нь болохоор намжаан нь Кажукко хамгийн салгуу юм ийм гэж. Энэ эрэгтэй гэр бүлийнхэнтэй ганц уг амьдэрдэг. А, Ёжанын ажиг имейл мупас юм ийм. За, энэ эмэгтэй одоохондоо мэйлийн харж амжаагүй байна. Намжаан мэйл ачмал мөкгүй чүлгэн ханьда. Өглөө өдөр бүр энэ өглөөний хоолыг хийгээд ажилдаа ярддаг гэсэн ийм дөрвөн хариулт өгсөн байна. Энэ дундаас бид нэр зөв хариулт нь болоо 1-р хариулт байна, тийм үү? Ёжанын жибээс ачмал мөксөн гэдэг. Энэ гэртээ өглөөний хоолыг хийгээд гэсэн, тийм үү? А, тэгээд мөн харин гэртээ өглөөний хоолыг хийгээд харин дараа сараас эхлээд ажил дээр ярьж хоол идэе гэсэн тийм агуулга дээр гарсан. За, тийм учраас зөв хариулт нь 1-р хариулт байна гэж. 다음을 듣고 물음에 답하십시오. 기타 연습 많이 했어요? 그동안 연습한 거 한번 쳐볼래요? 죄송해요, 선생님. 연습을 많이 못했어요. 기타를 잘 치려면 매일 잊지 않고 연습하는 게 중요해요. 그건 아는데 연습하는 걸 자꾸 잊어버려요. 그럼 기타를 잘 보이는 곳에 두세요. 그러면 기타가 자꾸 보이니까 연습하는 걸 잊지 않겠지요? 아, 그럼 저는 기타를 소파 옆에 두어야겠어요. 집에 가면 주로 소파에 앉아서 텔레비전을 보거나 음악을 듣거든요. 자, 29-30 дугаар асуулт орж ирж байна. За, энэ мөн адилхан харилцан яриаг сонсоод асуултанд хариулах байгаа. За, эхнийх нь эхний 29-ийг цөмөрө цугтаа үцэцгээе. 29-ийг хариулахын өмнө харилцан яриагаа эхлээд цөмөрө оршуулах зүйтэй байх. За, тэгэхээр эхлээд эрэхтэй нь ярьж байна, тийм ээ? Кита юнсуу мань хийсэн юу? За, гитара нөгөө их тавцсан уу гэж тийм. Кэдмон Йонсупанго хамбан чоболлео. За, тавцсанаа нэг тоглоод үзэхгүй юу гинэ. За, тэгсэн чинь нөгөө эмэгтэй чөөсөн хэё гэсэн юм. Уучлаарай багшаа. Йонсубл мань юм уу тийсэё. Их тавц чадаагүй гэж байна. Гитарыг зал чилиёмён. Гитарыг зал чилиёмён. Мэйл итжи анку Йонсупанын гэ жүнёё. За, гитар сайн тоглолт сурья гэх юм бол өдөр бүр марталгүй энэ давтах нь их чухлаа гэж, тийм ээ. За, багш нь тэгж хэлсэн нөгөө эмэгтэй нь "Кгөө нанандэ Йонсупанын гөл чаку ижэ барьяё." За, тэр мэджил байна л да багшаа, тэгтээ давтах гэ дандаа мартаад байх юм аа гэж, тийм үү? Чаку ижэ барьяё. Дандаа мартаад байх юм аа гэж. За, тэгсэн "Кром гитарыг чал буйнын гоосэ дүсэё. Чал буйнын гоо" сайн нүдэн цаа харагддаг газар тавиарэ гитара, тийм үү? Кроме он гитага чаку буйника янсу баанын гөл ичи анкетчио. Тэгээд тэгвэл гитар чинь байн харагдах болохоор тэр давтгаа мартахгүй болно гэдэг гэж. А, кром жанын гитарыг супа ёпэ дуя гэсэн. Супа гэдэг маань бөөдингийн хаажууд тавиа байц гэж, тийм ээ. Жибэ гами анжуро супаэ анжасо
텔레비전을 보거나 음악을 듣거든요. 그때 하락을 하여 부딘 데리는 수고가 텔레비전 쓰기 무흡진 선수들과 하여 고요. 자, 이 말을 지혜를 가르쳐 주면 자, 허리스의 하솔도 독서로 이님의 기타라 뱅 답도 독을 쳤고와가 샬타가니긴 성근호 그 사람 하솔 억슨 뱅 자, 도로 하루를 뜬 이니한 기타 치는 것을 안 좋아해서 기타 따라 도르고 오치라스 그니 도르고 오치라스 자, 하여튼 기타를 연습할 시간이 없어서 자, 기타라 답덕된 자우고 오치라스 그죠 기타라 답덕 자우고 오치라스 기타 연습하는 것을 잊어버려서 자, 기타 답덕 마르떡 오치라스 답덕 마르떡 오치라스 그렇든 기타를 가르쳐주는 사람이 없어서 기타 자주기도 금 바꾸고 오치라스 자, 이 힘들은 하여튼 자, 그렇게 두 하루일 때 놀러 기타 연습하는 것을 잊어버려서 나나 난다 마르타도 하기만 그치 때 하루일 때 이런 가르치는 때문에 그래 두 하루일 때 고르도 하루일 때 하네 그치 자 고치다가 소설 놀러 내 선수 하고 갔다가 애틀한 조직 성과가 자 우극진 하루일 때 우득게 넥 여자는 기타를 잘 칠 수 있습니다 사인 덕을 기타 사인 더글뚝 여자는 남자에게 기타를 가르칩니다. 이님이 그때 이렇게 기타 더글뚝이 자아지매나 고르트 놀러 여자는 텔레비전을 자주 보지 않습니다. 맨 가르뚝구이 단다 조르트 우지뚝구이 그치 단다 조르트 우지뚝구이 두릅튼 여자는 기타를 잘 보이는 곳에 둘 겁니다. 이님이 그때 기타라 눈뜬 사양 하락탁 가즈 대화 볼노 자 이인 두루 마술트 바인 하루일트 바인 자 тэгэхээр 100 하루일트 болохоор 4-р хариулт여자는 기타를 잘 보이는 곳 잊어버리지 않은 곳 잘 보이는 곳에 둘 것이다 사양 하락탁 가즈 대화 볼노 гэсэн за тэгэхээр давтга мартаад байгаа учраас ийм нүдэндээ сайн харагддаг газар гитарын тавь болно гэж бид тэр дээр үнэлсэн тэгэхээр 100 хариулт нь 4 байна гэж За унших шалтгааны асуултууд орж ирж байна. 57-58 дугаар асуултлаар хөгжсөн өгүүлбэрүүдийн зөв дистралыг олж байрлуулах ийм асуултууд байгаа. За эхнийх нь болохоор 57 дээр хөгжсөн энэ дөрвөн өгүүлбэрийг цомоороо хамтдаа унших үзьцгээе. За хажиман чигэм ийри ажи жимээ хэлсэнтэй гэж тийм ээ. Гэхдээ одоо Энэ ажил бол их сонирхолтой болсон. Сонирхолтой байна гэж. Хоёр дахь хөвлөр нь чөөм ийрэл жижиг хэсэлдээ хэмдэр байсан юм даа. Анх энэ ажлыг эхлэхдээ их хэцүү байсан гэв. За тэрний дараа хөвлөр нь저는 작년부터 자동차 파는 일을 하고 있습니다. Би өнгөрсөн жилээс эхлэн им автомашин худалдаалдаг ажлыг эрхэлж байна гэж. За үний дараах сүүлийн хөвлөр нь сүнниймдэлгүй яагийн гоо шипкровки тэмүүнийнээ. Учир нь үйлчлүүлэгчтэйгээ ярилцахдаа их ичдэг байсан гэж. За тэгэхээр энэ дөрвөн хөвлөрөө өгөгдсөн байна. Одоо доотлолт өгөгдсөн 1 2 3 4 дээр өгөгдсөн зөв хариултуудыг бид нэр олох ёстой. За тэгэхээр энэний зөв хариулт нь 4 буюу энэ танарага гэсэн энэ хариулт нь зөв болж орж ирж байгаа. За тэгэхээр бид нэр энэ өгүүлбэрүүдийн зөв дистраллыг олохдоо яах вэ? Яа хамгийн урд нь шуурхаа яаж олох вэ гэхээр энэ өгүүлбэрүүд хоорондын холбосон холбоос өгнүүд мөн энэ учир шатхан заасан өгнүүдийг хамгийн түрүүнд нь олж харах юм бол маш хурд хугацаанд энэ өгүүлбэрүүдийн хооронд холбож зөв дистраллыг нь олж болох боломжтой болตก гэж тийм ээ. Тийм учраас энэ өгүүлбэр дээр гарч байгаа тэр хажи маань моб крокки гэмэнэ. Тэгээ энэ өгнүүдийг төрүүлж олоод бус дүгнэнд өмнөх хойд өгүүлбэртэйгээ яаж холбогдож болох талаар олвол их хурдан энэ зөв байрлалыг нь олж чадах нэ гэж. За энэтэй адилхан яг адилхан даалгаврын 58 дугаар асуулт гарч ирж байна тийм ээ. 58. За цөмөрөн цугтаа орчуулцгаая. За чазонгөрөл бий юу юу нэг гоосон
모두 열두 곳입니다. 자, 온도도 둘이었을 때 가짜니 다른 화기가 가짜로 이기지. 신분증이 없으면 전화번호를 알려주면 됩니다. 미인 배치할 때 그걸 어떻게 도가라 그것 봤음. 한강공원에서는 자전거를 빌려서 탈 수 있습니다. 자, 한물이 된 지철 둘이었는 온도가 누구의 둘이었을 때 앞치 무너지 봤나. 자, 되니더라. 이중 한 곳에 가서 인돈 다스 이들 인돈 다스 넥 가짜르트 나첫 신분증을 내면 자전거를 빌릴 수 있습니다. 자, 비행 배차 때 어긴 볼 온도 누구가 두레스 앞쪽 온조 나겠지. 자, 특히 인 누르고 빌린 좁은 스트라든 오르복스 하를 때가 다가라 나겠어. 인 하를 때 좁은 하를 돌자지자 тэгэхээр энэ шалт өгч хугацаанд маш түргэн хугацаанд энэ өгүүлбэрийн дестрааллыг олох ёстой. За, бидний дээр хэлсэнчлэн энэ холбоос өгнөд учирсалцаанд асуу өгнөд. За, энэ өгүүлбэр дээр болохоор ижүн хангууд эдгээрээс нэг газарт нь гэдэг үг. Дээдлээ дээр 12 газар гэдэгтэй үгтэй холбогдож байгаа тийм ээ. Тэгээ шинбүнжинг шинбүнжингэл нэмэн биеийн байцаалтаа өгөх юм бол шинбүнжингийн өвсөмян зэрэг энэ үгнүүдийн хооронд нь холбож дестраллиг нь зөв дестраллиг нь олж тавих нэ гэж. За, тэрний дараагийн унших асуулт болохоор тухайн нэг өгүүлбэрийг зөв байрлалд нь авчиж байрлуулах ийм даалгавар бүхий асуулт байгаа. За, 59 дараах өгүүлбэрийг өгүүлбэр олж орж болох энэ газрыг нь олно уу заано уу гэсэн байгаа тийм ээ. За, эхлээд бид нэр тексттэй зүгтээ үздцгээе. Uri halmoni는 한글 공부방의 단위입니다. 한글 공부방 гэдэг нь 한글 тийм сургалтын дамжаа юм байна тийм ээ. Манай эмээ тэр дамжаанд явдаг гэж. 한글 공부방은 한글을 모르는 노인들이 다니는 곳입니다. 자, 인 담전 болохоор тэр үсэг бичиг мэддэггүй настай хүмүүс явдаг газар юм аа. Halmoni는 이곳에서 석 달 동안 한글을 배우셨습니다. 자, 3 살인 돌 비치고 үсэг сурсан 임에. Halmoni는 내 선생님께 감사의 편지를 드리려고 합니다. 임에만 말가시 박스다. 된 탈락할인 작달 өгөх гэж байна. 드리려고 합니다. 오고 그지 말. 그래서 오늘 열심히 편지를 쓰셨습니다. 팀 오치라스 팀에서 오늘들 맛이 이득돼. 작달한 빛은 그슨 팀. 자, 이 무글브로 어찌르지 말. 자, 들 돈도르 어로울 베를리겐 자 무글브 더러 오겠슨 말. 내일은 공부방에 졸업식이 있는 날입니다. 들 토스티 한 바이 월저 들어가는 팀 마르가시. 이 өгүүлбэр аль хаана орж болох вэ гэж Гиом Нион Диогод Риол гэсэн дөрвөн газар заасан. За, зөв хариулт нь болохоор 3 дээр байгаа ш, тийм ээ. 3 дээр. Дио Дигэд. За, 3 дээр байна. Тэгэхээр бид нэр энэ эмээ маань 3 сар бичиг хүсэг сурсан. А, тэгээ төгсөлтийн баяр болж байна. А, маргааш Пакистан талархлын цагт өгнө гэсэн ийм байдлаар энэ өгүүлбэрүүдийн хооронд холбож зөв дестраллиг нь олж тавих нэ гэж. За, дээр гарсан текстийн агуулгатай адил зүйлийг ноор хариултуудаас сонгоно. 6 дугаар суулт. За, тэгэхээр 1-р хэсэг нь болохоор Halmoni는 이제 한글을 쓸 줄 아십니다. одоо энэ хангал үсгээр солонгос үсгээр бичиж чадна гэж юм тийм үү? 2-т нь Halmoni는 감사의 편지를 받으셨습니다. энэ 탈락할인 작달 후레인 앞선 받으셨습니다. 후레인 앞선 гэж байна. Halmoni는 공부방 선생님이십니다. 엔 담전의 박스 선생님이십니다. 엔 한글 수업의 도위인 박스 гэж. 그렇든 Halmoni는 졸업식 날 편지를 읽으셨습니다. 임에 대덕스티 바이르 өдрөөр 작달 운신 ийм дөрөв хариулт орж байгаа чинь. За, энэ чинээс бидний зөөрөлт нь болохоор 1 Halmoni는 이제 한글을 쓸 줄 아십니다 гэж байгаа тийм үү.
올해 고른 사례인 도시 엽성 3달 석달 동안 한글을 배우셨고 또 한글을 쓸 줄 아십니다. 인 하루뜨기 믿는 네. 자, 그래서 감사의 편지를 받으셨다. 그렇죠? 대리 팀 시팀 박스다 혹은 편지를 드리려고 합니다. 그래서 뭐가 되매? 자, 뭐 한 이 공부방의 선생님이십니다. 이메일인 그래서 당장에 박스비시 다니시는 학생. 아유튼 약간 되면 소록친 약간 자 편지를 읽으셨습니다. 언급선생들은 특별인들 편지를 드리려고 한다. 내일 졸업식 날이다. 그래서 어떻게 가르쳤어? 뭐지라서 누가 졸업 모습 시원한 듯해 누가 졸업 날설 닉 누가 졸업 날 졸업 날 네 그치. 자 비트너 샤이할때 가수들도 그저 도스라. 자 오늘 비트너 선수 샤이할때 20-30 дугаар асуултыг зөвхөн хэлсэн байгаа. Нийт 6 асуултыг үзлээ. За, харилцан ярианд гарч байгаа үндсэн гол агуулгыг сонгох. Мөн энэ харилцан ярианы агуулгатай ижил агуулга бүхий хариултыг сонгох гэсэн ийм ерөнхий даалгавруудыг бид нар гүцэтгэлээ. За, унших шалтгааны хувьд болохоор бид нар өгөгдсөн 4 үйлбэрийн зөв тест дараалд оруулах ийм даалгавар гүцэлсэн байгаа. За энэ төрлийн шалгалтын хэлбэр бол жаахан хүнд шалгалтандаа ордог. А тийм учраас урдчилж сайн бэлдэх хэрэгтэй юм. За бид нэр иймэрхүү төрлийн асуултанд хурдан хугацаанд хариулахдаа юуг анхаарах вэ гэж тийм ээ. Юуг анхаарах вэ гэвэл энэ төрөнд энэ холбоос өгнүүдийг ажиллах хэрэгтэй. Үйлбэрүүдийн хооронд холбож байгаа холбоос өгнүүд а мөн учир шалтгаан зааж байгаа өгнүүд юу юу байна гэдгийг хамгийн түрүүнд олж хараад а энэ хоорондоо хэрхэн холбогдож байна гэдгийг ингээд зөв холбож чадах юм бол энэ төрлийн асуултыг хурдан хугацаанд ингэж хариулж чадах боломжтой болдгоо юм аа.